Сайн мэцхэн манаха. За бүгдээрээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний сонсож байгаа та бүхний дунд хичнээн аав ээж ах гэгчнэр байгаа бол тэгээд ер нь бол бидний нэг үүрэг бол бидний араас ирж байгаа үе өмнөх үеэсээ хамаагүй илүү дээр үе болгож бэлтгэх. Тэгээд та бидний туулж байгаа энэ амьдрал дээр алтан оноотой зүйлс олон байдаг. Ихэвчлэн бид хоорондоо харилцан амьдрах үедээ гаргадаг зүйлс буюу бидний зүгээс хийгдсэн алдаа мөн өмнөх үеийнхний бидэнд үлдээсэн алдаа гэдэг. Тэгээд үргэлж тэрийгээ засах гэж сайжруулах гэж хичээдэг. Тэгээд оноон ч гэсэн хамттай явдаг. Тэгээд хүн угаасаа хамгийн түрүүлээд одоо бид нэр ингээд сайхан сууж байгаа ярилцсан юм бол нийгмийнхаа хамгийн асуудалтай хэсгийг төрүүлж байрж байгаа л ярилцдаг л да. Тэгэхээр манай подкаст ч гэсэн амьдралын хэм маягаас үүдэлтэй та бидний амьдралын чанарт үйлч нөлөөлөд байгаа зүйлсийг олж аваад хэрхэн яаж даван туулах вэ гэдгийг ерөнхийдөө ярьдаг. Энэ удаадаа бид төр боловсролын салбар тэр дундаа цоо шин хөтөлбөр гарч ирээд цоо шин хөтөлбөртөө нэгэн сургууль байгуулагч байгаа. Энэ бол бас манай улсад байгаа ерөнхий том асуудлуудын одоо хэсгийг нь барьж аваад тэр асуудлуудыг шийдэх замаар ирээдүйн хойч үе бэлтгэх тийм зорилготой сургууль байгаа. Би таныг товчхондоо ярихад бол юм. Тэгэхээр дэлгэрэнгүй энэ тухай бид ярилцах болно. Тэгээд энэ бол Эрдмийн гүр нийлэлт сургуулийн хамтран үүсгэн байгуулагчдын нэг за мөн энэ сургуулийнхаа дэд захирлыг одоо асч байгаа. Зул цэцэг багш болон захирлыг өрсөн байгаа. Тэгээд бид нэр энэ сэдвээр ярилцаад та бидэнд бас одоогийн нийгэмд байгаа энэ олон ижлэхэн та хөтөлбөр гэж хэлж болохгүй их ижлэгэн зорилготой олон сургуулиудаас ялгарлал нь юу юм бид нэр хүүхдүүдээ энэ сургууль сурах юм бол одоо юуг олж авч бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ гэдгийг одоо энэ ярилцлагандаа багцлж бид тавханд хүрэх гэж байна. Наа тэгэхээр миний одоо энэ ярилцлагыг эхлүүлэх хамгийн одоо эхний асуулт бол мэдээж сургууль гэдэг бол тэнд мэдлэгийг дамжуулах үүрэгтэй багш нар байдаг. Тэгээд энэ мэдлэг гэж бидний томьёолсон байгаа зүйл нь одоо энэ сургуультай юуг одоо хамгийн голчилж хүүхдүүдтэй зааж сурах гэж байна вэ? Надад байгаа мэдээлэлэр бол шинжлэх ухаан, тэг Монгол өвс соёл гэсэн хоёр зүйлийг одоо орчин үеийн заа харах дээр тулгуурлан хүүхдүүдэд сургах, тэг Монгол орчныг агуулсан сургууль гэдгээрээ ялгаатай гэж ойлгосон байгаа. Тэгэхээр одоо хамтран үүсгэн байгуулагчдын нэг нь ирсэн байгаа учраас энэ одоо санаал санаачлах хэрхэн үүсч төрсөн тухай одоо бид нэр ярих болно. Тэгэхээр эхнийх бол эхний асуулт бол мэдээж тэр хөтөлбөрөөс эхлэе те. Хамгийн гол зүйл буюу манай хүүхдүүд юуг олж мэдэх одоо боломжтой байгаа вэ? За сайн бацгаано. За манай шууд хөтөлбөрөөр яриад эхлэе те асуултын дагуу. За тэгэхээр манай хөтөлбөрийн онцлог болоод ирэхээр бид нэр шинжлэх ухаан ба одоо уламжлалт мэдлэг арга ухааныг хослуулсан сургууль гэдгээрээ онцлог. Яг энийг энэ бүх зүйлийг өөрийн одоо үндэсний хөтөлбөрөөс гадна эдгээр хөтөлбөрүүдийг нэмж өгснөөр онцлогтой байгаа. За яагаад шинжлэх ухааныг ингээд бага ангид яриад эхлэх вэ? Ер нь яг хуу бүх сургуулиуд боловсролын байгууллагууд бол энийг одоо шинжлэх ухаан дээр суурилсан системээр явж байгаа. Шинжлэх ухааныг ярихгүй байх аргагүй. Академик боловсрал бол өөрөө ингээд шинжлэх ухаанд суурилсан ийм том зүйл. За шинжлэх ухаан гэдгийг онцолж гаргасан зүйл нь гэхээр одоо 1-5 дугаар ангийнхан шинжлэх ухааныг яаж хүргэж болох вэ гэдэг дээр бид илүү анхаарч ажилласан гэсэн үг. Тэр нь юу вэ гэхээр тэр хүүхдүүдийг илүү шинжлэх ухаанд сонирхолтой, шинжлэх ухаанд дурлуулсан, сэтэлжүүлэх тэр зорилго агуулсан хөтөлбөрүүдийг оруулж өгсөн хичээлүүдийг тэрний юу гэхээр шинжлэх ухааны түүхээр дамжуулж одоо богино түүхээр гэсэн үг л дээ. Богино түүхээр дамжуулж одоо сонирхлыг нь татах. Эргээд
тэр хүүхдүүд маань яагаад 14-5 настай болсон хойно анх удаа химийн хичээлийн тухай сонсох ёстой юм? А яагаад тэр том тий заавал дунд ахлах ангид орж иж шинжлэх ухаан гэж юу вэ гэдэг зүйлийг физик гэж юу вэ гэдэг зүйлийг сонсох ёстой юм бэ? А тэрийг илүү бид нэр арай эрт буюу одоо бага наснд нь ойлгуулад шинжлэх ухаан гэдэг бол өөрөө амьдралаас үүсэлтэй амьдралын одоо нэг хэсэг болсон зүйл а энийг ингээд сонирхон судлах юм бол ингээд илүү их боломжууд байгаа. Эргээд нөгөө хөтөлбөрийн маань зорилго болохоор хүүхдүүд маань энэ тухай сонсчод одоо хурдан том болох юмсан хурдан тий 7-р 8-р ангид ороод тий хими хичээлээ, физик хичээлийг үзэх юмсан илүү нарийн судлах юмсан би одоо энэ чиглэлийг илүү сонирхолтой байна гэдэг ч юм уу тийм сэтэл төрүүлэх зорилгоор тэр шинжлэх ухааны хичээлүүдийг эрдэмтдтэй хамтарсан хөтөлбөрөөр оруулж гисэн байгаа. Яагаад энэ дээр эрдэмтдтэйг ярьж байгаа гэхээр манайх Монгол Улсын шинжлэх ухааны академитэй хамтран ажиллах гэрээ байгуулж байгаа. Одоо анхны ерөнхий боловсролын сургууль байгаа. Шинжлэх ухааны академийн хувьд бол одоо хүүхд багчууд руу хандсан маш их ажил хийдэг боловч тэр нь яг нөгөө зорилтод одоо бүлэг буюу яг тэр хүүхд багчуудтай одоо хангалттай хүрч чаддгүй бас нэг асуудлууд байсан байлээ. Бид жишээлбэл гэрээ их гэд очихдоо энэ талаар маш их ажил хийдэг. Гэвч тэр нь манай сургуулийн ахлангийнхан дээр ч юм уу аль нэг ямар нэгэн байдлаар юус хүрээгүй байдаг байхгүй. Тэгэнгүүт бид болохоор энэ хөтөлбөртөө эрдэмтдтэй хамтарч ажиллая гэдэг санаачлаг гаргаад яг тэр тухайн байгууллагаас хийгдэж байгаа энэ шинжлэх ухааны чиглэлийн сэтэлжүүлэх зорилготой энэ мэдлэг мэдээллийн сувгийг нь хүүхдүүдэд илүү ойртуулж өгнө. Гэхдээ бидний онцлог бол илүү нөгөө учиргуу тоо баримт дурдаалт тэнд судалгаа шинжилгээ яриад тахтай биш. Илүү жинхэнэ эрдэмтэн хүмүүс буюу ихтгэл төрүүлэх судлаач тэр мэрэгчлийг эзэмшсэн тэр чиглэлээр судалгаа шинжилгээгээ хийгээд явж байгаа эрдэмтэн хүмүүс та бүхэнд энэ шинжлэх ухааны тэ богино түүхийг ярьж өгч ийн энэ хүн эрдэмтэн болсон одоо учир шалтгаан нь ч бас магадгүй тэр түүхээр хүүхдүүд төрж болно. Хүүхдүүд эргээд тэр хүн шиг тэр чиглэл судалгаа шинжилгээ хийдэг эрдэмтэн болохын сан гэдэг сэтэл төрүүлэгч юм уу? Эсвэл одоо хамгийн энгийн модыг яаж тарих ёстой вэ гэдэг мэдээллийг хүртэл хүүхдүүд зөв ойлголт аваад мэдчих юм бол одоо эцэг эхтэй хүртэл бидэнд хүртэл ирээд ингээд аваа ээжээ бодё чин энэ үед нь цаг уурлалтанд тариул ингэдгийг энэ үед нь тариул ингэдгийг ийм хөрстэй ийм өндөрлөгтэй газар ийм мод илүү сайн ургана а ийм газар бол ингэнэ гэд ийм амьдралтай ойрхон талаас одоо миний нэг тодруулахыг хүсэж байгаа зүйл нь одоо саяны яригдсан хэсэг дээр манай улсад дагаж мөрдөгч байгаа боловсролын цөм хөтөлбөр гэдэг нэг зүйл байгаа шүү дээ. Тэрний өөрийнх нь байгаа календарт нь та бүхэн өөрчлөлт оруулах гэж юм гэж ойлгож байна уу? Яг тийм тийм. Тэн дээр яг хөө цөм хөтөлбөрийг ерөнхийдөө бид нэр бүр задлаад ингээд үзэж байгаа. Тэгтээ тэр дунд нөгөө хичээл хоорондын уялдаа холбоо гэдэг юмыг сайн хийгээгүй бас нэг дутагдaltaй талууд бас бий. Тэрийг бид нэр яг тэр уялдаа холбоог нь оруулж өгөөд одоо математикийн хичээл дээр одоо дүрс үзэж явах үед те одоо монгол хэлний хичээл төр одоо арай ойрлцоо бас те хэ уулзтай ч гэдэг юм одоо ер нь сэдвийнхээ хүрээнд хичээл хоорондын уялдаа холбоо төр илүү их анхаарч өгсөн гэсэн үг. Тэгээд энэтэйг холбоотойгоор одоо хүн ба орчин хичээл орж ийн гэхэд тэр нь шинжлэх ухааны хичээлүүдтэй ууж өгөөд ингээд нэмэлт мэдээлэл мэдлэг олгох хичээлүүдийг байрж өгсөн байгаа. Бидний онцлогч нь гадаад хэлний одоо маш ариун туршлагатай байгууллага 14 жилийн туршлагатай хятад англи хэлний чиглэлээр ажиллаж байсан. Тэгээд хүүхдүүдэд одоо хятад англи хэл бол хэрэгцээ шаардлага маш өндөр. Одоо эцэг эхчүүдийн маш их хүүхдүүдтэй одоо англи хэлтэй болгох хятад хэлтэй болох нь чухал байна гэдэг болсон үед. Тэгэхээр нөгөө биднэрт хүүхдэд одоо тодорхой нэг өгөгдсөн хугацаа байна шүү дээ. Нэг өдрийн хичээлийн цагийн хувьд гэхдээ. За шинжлэх ухааны агуулсан хичээл болон өв соёл агуулсан хичээл хоёрын пропорцыг харахад хэр хэм хэмжээтэйгээр орох вэ? Өнөө түлхүү орно гэж би ойлгоод байгаа нь одоо яг цагийн хувьд дээр ирэхлээр хэр зөвхөлттэй байх вэ? Тэрийг яг хуу шинжлэх ухааны хичээлүүд 7 хоногт 2 удаа. За хамгийн дээд нь 2 удаа орж байгаа. Бага ангийнхны хувьд болохоор 1 удаагаар яг эрдэмтдтэй хамтарсан юм соёо
шинжлэх ухааны түүхийн хичээл гэж орж байгаа. Аа мөн өв саялын хичээлүүдийг яаж оруулж өгч байгаа гэхээр нөгөө сургууль маань өөрөө өглөө 8-аас 17 цагийн хооронд хичээлж байгаа юм л да. Тэгэхээр үндсэн хичээлүүд бол үдээс өмнөдөө дуусчихна. За тэгээ хүүхдүүд маань амраад тэрний дараа нөгөө хөгжүүлэх хичээл одоо албагтай цаг гэдэг хичээл гаргаж өгсөн. Тэн дээрээ бид нар нөгөө хэл соёл болон өв саялтай холбоотой хичээлүүдэд хүргэх. А дээрэс нь энд контентын нөгөө контент хэлбэрээр хүүхдүүдэд одоо хөнгөн хүүхдийн сонирхдаг тэр арга барилаар нь хүрэхээр зорж байгаа. Яг энэ чиглэлээр бид нэр бомбардай намын зохиолч Эрдэнэ Баяртай хамтраад одоо тэрний тэр хүний хийсэн судалгаа судалгааны ажлуудын бас хичээлийн хөтөлбөрт оруулж өгөөд ингээд контент байдлаар хүүхдүүдэд хөргөх хэлөө. Өв соёлын хичээлүүд гэдэг маань одоо учир зүггүй тэнд үлгэр дамаг яриад байхтай биш те түүх тоо баримттай биш. А бид хамгийн гол нь тэр өв соёлын хичээлүүдийн хөтөлбөртөө яаж оруулж өгсөн бэ гэхээр Монгол тоглоом наадгаа. А тэгээд дээрэс нь нөгөө Монголын одоо уран зохиолын хиллэгүүд одоо зөөрц зөөг, эртэнцэн 3 зэргийг зүгээр шээжлүүлээд байхтай биш илүү нь учир шалтгааны тайлбарлах дээр анхаарч оруулж өгсөн байгаа. Тэгээ энийг албагтай цаг гэдэг хөтөлбөрөөрөө хэрэгжүүлээд явахаар төлөвлөсөн байгаа. За хамгийн гол нь одоо энэ өв соёл ярихаар бид нэр яг энэ өв соёлоо өвлүүлж байгаа гэдэг зорилготойгоо хүрж байгаа гол зүйл маань бид яг энэ Монгол ах вэ? Монгол гэрт хичээлж байгаа гэдгээрээ одоо энэ хамгийн энгийн зорилготой хүрж байгаа. Одоо орчныг нь бүрдүүлээд өгж байгаа. Хүүхдүүд маань бага насндаа ялангуяа одоо энэ 6-аас 10 насныхаа хооронд Монгол гэрт хичээлнэ гэдэг бол одоо хүүхдийн тэр дурсамжинд бид нэр хүчтэй тод одоо үлдээх тэр кодлж өгөх одоо Монгол гэр гэдэг чинь өөрө нүүдэлч ард түмний хамгийн гол одоо ялгарх одоо соёлын өв үений хэсэг одоо орчин цагт бол байгальтайгаа зохицож амьдрах эхлэлгийгэ хайрлах за ингээд дэлхийд их дэлхийгэ өр хоочтой үлдээх өвлүүлж үлдээх тухай ярьдаг болсон тий энийг одоо илэрхийлэх хамгийн гол хамгийн одоо онцлогтой нүүдэлчдийн ах ус соёлын нэг хэсэг бол Монгол гэр байхгүй. Тэгэхээр хүүхдүүд маань Монгол гэртэй хичээлж байна гэдэг маань өөрөө өв соёлоо тээгээд явж байна. А өв соёлоо одоо өвлж хэрэглээд тээгээд одоо бид тэрийг одоо энгийн амьдрал нэвтрүүлээд сургалтын орчинд бүр сургуулийн орчинд ингэж хөгжүүлж одоо энийг одоо сургуулийн орчинд хэрэгжүүлж болно гэдгийг нэвтрүүлж байгаагаараа одоо хүүхдүүдтэй бас энэ онцлог юм аа үлдээж байгаа гэсэн үг. Бидрэг яг хүүхэд байхад одоо намайг хүүхэд байхад бас өвөө эмээ хөтөө ажид төртөг яг нөгөө Монгол ахуудаа амьдрдаг гэсэн учраас илүү нөгөө нэг одоо тэр соёлыг бид нэр хэрэглэж үтсэн те. Тэгэхээр нөгөө одоо болохоор асуудлын гол нь юу вэ гэхээр одоо өсч байгаа хүүхдүүдэд тэр ахуу тийм ойрхон биш байгаа хөөхгүй те. Ялтч одоо хөтөө хамаатан садныхаараа явах нэг зууны үйлрэлт ч юм уу үйл цагаан сараар ч юм уу боломжууд олддог болохоос биш. Яг нэг өдөр тутмын хичээл оо танхимд авч байгаа хичээл нь гэрт орно гэдэг бол яалтчгүй орчны нөлөөгөөр тэр хүүхдүүд оо сайн талаараа нөлөө үзүүлэх боломжтой гэж нэ. Тэгээ нөгөө сая энэ танилцуулах дээр энийг айгүй илэрхий хэлсэн байна л да. Одоо энэ олбогтой цаг гэдэг бол шууд хүмүүс сонсох лэр хүүхэд газар суугаад олбгон дээр суугаад хичээл хийх юм байна гэж ойлгож байгаа бол тийм бол биш. Энэ хосолсон маягаар хийх юм байна. Ангита ширээний ард суудаг хичээлээ авдаг бол бас давхар олбгон дээр суугаад яг Монгол ахуд үүтэг за наадгаа хичээл юм бол бидний шага тоглох гэх мэтчлэн зүйлсийг бүр цааталт нь тайлбарлаад энэ нь одоо ямар хэлбэрээр бидний амьдралд одоо хэрэглэгддэггүй гэдгийг хүртэл тухайн сурагч нарт заах замаар бид нарт соёлыг бас хадгалуулах тийм зорилготой байгаа юм байна. Тэгээд хүмүүс шууд л ингэж суух байх л та. Монгол гэрд хичээл орно гэж байгаа юм бол энэ ч дээ өвлөний яахын даарах юм уу? Гэх зэрэгт нойлын асуудлаа яахын гэх зэрэг ахын одоо шууд асуултууд орж ирж штэ. Энэ дээр та бүхэн ямар гаргалгаа авсан юм бол? Бид яг энэ Монгол одоо өв соёлыг хүргэх
Тэг хамгийн энгийнээр үлдээж хүргэх, кодлж өгөх зүйл бол орчныг бүрдүүлэх гэж Монгол гэрээг сонгочоод тэгээд олон судалгаа хийсэн л дээ гэрийн компаниудыг судалсан. Тэгээд эргээд бид нэр сонцог гэрээг сонгосон байгаа. Яа тэгэхээр одоо Монгол гэр маань өөрөө энэ Монгол гэрийн компани хүмүүс маань энэ Монгол гэрээ сахан хөгжүүлээ, инновацлаад яг орчин үеийн яг бидний энэ офисын орчинд байдаг шиг тэ дулаахан тогтой тухтай байдлыг бүрдүүлдэг болсон хамгийн энгийн нөгөө хамгийн их санаа зовж байгаа зүйл чинь дулаахан нуу гэдэг гал түлэх тухай л боддог шүү дээ Монгол хэрэгэл тэгэхээр тэг өвлийн тухай гэтэл одоо бол халаалтын тэ одоо яг халаалтын систем суурилуулсан шалнаасаа доороосоо бас давхар халдаг байх жишээний гэвч нөгөө бусад одоо технологийн зөвлүүд нь яг л нөгөө эртний яг тэ олон давхар эсгий эсгээч олон давхар байх тусмаа одоо амьсгалах агарын солилцоо сайжруулах сайн байх тэр нөхцөлөө хадгалцдаг тэр уламжлалт арга барилуудаа хадгалсан гэхдээ орчин үеийн одоо тав тухыг бүрэн бүрдүүлсэн байдлаар хийдэг болчихсон тэгэхээр Монгол гэр дээр одоо цэцэрлэгийг хийж болох стандарт нь Монгол улсын стандарт батлагдаад бүр гарцсан байгаа одоо сургууль гараагүй байгаа байхгүй тэгэхээр сургууль дээр нэвтрүүлж байгаа нь одоо манай сургууль анхных гэсэн үг. Тэгэхээр тэнд өвлийн цагт бол одоо Монгол гэрийн доороосо шалнаасаа дулаан алддаг тэр хамгийн том асуудлыг хүртэл одоо энэ гэрийнхэн маань шийдчихсэн өөр нэгэн технологитой болсон шалнаас одоо газраас гэсэн үгтэй шууд газартаа холбогдож байгаа энэ дулаан алдалтыг шийдсэн суурийн одоо бүхэл бүтэн бүр тэгээ оюуны өмчөөр баталгаажсан юм технологиг бүтээсэн байгаа байхгүй. Тэгэхээр гэрийн хувьд бол харахад тэр Монгол орчин, Монгол ахуй гэр яг амьдрах нөхцөл байдлын хувьд бол яг л одоо орчин үеийн байшин, орон сууцтай адилхан нөхцөл бүрдсэн гэсэн үг. Нойлын хувьд ч гэсэн нойлтай юу гэж бүр асуудаг л та яг. Тэгэхээр нойл ч гэсэн одоо яг л нөгөө орчин үеийн тий гаранттай ус гоочдаг тий ангидаа бүр гаранттай байж болохоор хүртэл ингээд шийдэл гарцсан байгаа гэсэн үг. Зураг нь байгаа биз дээ тий. Тий зураг байл байх одоо. Дот линкийн тавьчих тэгээд шууд үзэж байгаа хүмүүс ороод харна биз дээ. Монгол гэртээ гэдэг тэлэр шууд л тэр асуултлуудыг хүн. Тэгэхээр нэг тий нөгөө талаасаа энэ чинь нөгөө өв соёл яригадаад байгаа болохоор бид орчныг бүрдүүлнэ гэдэг тэр зорилгодоо хүрэхийн тулд заавал герт гэдэг нэг тий концепцээр явсан. Тэгээ гэрт хичээлж байгаагаараа хүүхдүүд маа нөө гэрийнхээ бүтцийг хүртэл ойлгодог болно. Яагаад Монгол гэр бидэнд ээлтэй бэ гэдгээ ч ойлгодог болно. Яагаад одоо Монгол гэр чи өөрөө нөгөө агаарын солилцоо маш сайн явагддаг. Одоо тэр талаасаа эрүүл ахуйн талаасаа хүртэл энэ хүүхдэд хамгийн ээлтэй орчин бүрдүүлж болох одоо орон сууц байхгүй. Нөгөө талаасаа нөгөө энергийн урсгал талаасаа бас ин тав тухтай мэдрэмж төрүүлдэг талаасаа ч гэсэн тойрог хэлбэрийн энэ орчин хүнд өөрө тав тухтай тийм тайван амглан мэдрэмж төрүүлдэг. Тэр утгаараа бас энэ бол яалтчгүй хүүхдэд бол маш тохирсон ээлтэй орчин гэж бид нэр одоо маш ихтгэлтэйгээр иш одоо ялангуяа бага ангийнхныгаа энд хичээллүүлэхээр сонгосон байгаа. За юун дээр би саяны та хөтөлбөр ярьсантай холбоотойгоор хөтөлбөрийг хүргэх хамгийн чухал нэгж бол багш нар байгаа шүү дээ. Тэгэхээр багш нарын тухайд ямар чадвар эзэмсэн ямар ямар багш нар танаа байгуулах тарэлэгдэг вэ? Тийм. Тэгэхээр ер нь сургууль суур боловсрал олгодог одоо сургууль цэцэрлэг гэдэг бол ерөөсө тухайн улс орны иргэдийг бэлдэж байгаа тий одоо яг амин чухал тий халуун цэг штэ. Тий анхан шатны хамгийн чухал. Тий анхан шатны халуун цэг. Тэгээ яг энийг ярихаар хүмүүсийн толгойд хамгийн түрүүнд багш л гэж бууж ярддаг тий яг багш. Тэгээ миний хувьд ч гэсэн яг нөө миний амьдралд ингээд айгүй том нөлөө үзүүлсэн хоёр багш байдаг байхгүй. Тэгэхээр яг нэг нь нөгөө миний А үсэг заасан багш маань Жаргал гэдэг багш байсан. А нөгөө маань нөгөө бидний Сарантуя багш. Монгол улсын одоо хими шинжилгээ ухааны мундаг сон багш. Одоо олон эмчнэр багш нарыг бэлдсэн. Тэгээ багш нарыгаа ярьж байгаа шалтгаан яагаад би нэгдүгээр анги багшаага их тод санддаг вэ гэхээр нэгээс хоёрдугаар анги хүртлэх багштайгаа ингээд хамт хичээлж исэн. Багш маань Жаргал гэдэг багш нэг сайхан инээмсэглсэн юм сайхан хүн байсан. Зүгээр яг юу заасан нь биш ерөөсөө тэр багшийн дүр төрх надад айгу тод үлдсэн байдаг. Тэгээд хайрцагтаа дандаа
хүнийг бүтэн нэрээр нь дууддаг. За сайн байна уу зулцгээ гэл. Тэгэл дараа нь өөр багшийн ангид орсон ч гэсэн 6-7 дугаар ингээ таарахаар ингээ зулцгээ сайн байна уу гэл ингээ таньж идэг. Юу сонин сайхан юу байна гэд нэг тэр нэг юм амглан сайхан байдал нь үлдсэн байдаг байхгүй. Тэгээ одоо ч гэсэн тэр нөлөөс юм уу би ажил амьдрал дээр яг хүнийг илүү ингээ бүтэн нэрээр нь дуудаж харцах. Хэг илүү дүүцдэг байх жишээний. Аа багш маа намайг харах болгондоо миний нэрийг таниад намайг ингээ таньдаг байснараа би багштайгаа бүр 80 нас дээр гартал нь харилцаа холбоотой байсан байдаг байхгүй. Аа бүр тэгээ оюутан басныхаа дараа цагаан сараар байнга очиж золохыг хичээдэг ч юм уу тэгээ байнга уулзч байдаг. Ингээд тэгээ уулзах болгондоо нөгөө л нэг тийм багын мэдрэмжтэй турсамжаа авдаг. Нөгөө л нэг сайхан инэмсгэлсэн гоё ингээд биднийг сонирхсан асуултуудаараа ингээл амьдрал ажлын маань асуугаад л ингээл тэ. Аа тэгээд нөгөө сара багшийн хувьд болохоор нөгөө багш ба нь болохоор яг намайг шинжлэх ухаанд дурлуулсан, тэг хими шинжлэх ухаанд дурлуулсан. Аа тэрэнд би дурлаж одоо сурсанаараа ингээд миний амьдралын зам өөрчлөгдсөн гадаад сурсан ч гэдэг юм уу. Аа гэхдээ тэр заасан юмнаасаа илүү тэр багшийн маань нэг чухал надад сэтгэл төрүүлсэн зүйл нь багш маань хүнийг хоосон магтдаггүй байсан. Ерөөсө хоосон магтахгүй. Гэхдээ шүүмжлэл магтаалыг бол яг ингээд тунгийн тааруулаад яг тохирсон байдлаар хүнд хилдэг. Нэг гайхалтай юм нь болохоор багш маань тэр хүүхдийг маш сайн шинжиж чаддаг, ойлгодог тийм хүн байсан. Тэгээд нөгөө дөрөвөн төгсөлт төгсгсөн байдаг л да. Тэгэхдээ хамгийн сонирхолтой нь энэ багшаасаа болоод энэ дөрөвөн төгсөлтийн бүх одоо сурагчид, төгсөгчид хоорондоо холбоотой байдаг болсон байдаг байхгүй. Тэгэхээр эн чинь нэг асанда багш байхгүй болсон ч гэсэн бид багшаараа дамжуулаад ингээд харилцаа холбоо ихтэй, тэ ах цахаа хүндэлдэг, доод ангийнхныгаа халамжилдаг ийм харилцаа үүсгэсэн. Нөгөө талаараа нөгөө багш маань тэр хүн шинждэг гэдгийг би юугаар хэлэх гээд байнахэр сургуульд бид нэр төгсөхөд нөгөө монтажны зураг авахдаг шүү дээ тий. Тэрний ард ингээ хүн болгонд зориулсан хоёр мөрт эсвэл дөрвөн мөрт эсвэл за зарим нь бүр гоё 6 мөртийг авдаг гэсэн. Тэгээд тэрийг ингээд уншихаар тэр бол эн тэндээс хуулаад бичсэн зохио тий ингээд хуулаа бичсэн тийм бэлэн цэцэн мэрэгэн үг биш. Яг надад зориулсан эсвэл тий ангийнханд манд яг л тэр хүүхдэд зориулсан юм хоёр мөрт дөрвөн мөрт байдаг гэсэн байхгүй. Тэгээ тэн дээрээс тэрийг ингээд уншингууд шууд өөрийнхөө давуу талуудыг тэндээс олж хардаг. Урам зориг авахар тий чи ийм тэгүүлдэг ингэн ч гэдэг юм ингээд уншаал ерөөсөө ингээл яа тийштэй би чи ийм ямар гоё юм бэ багш маа намайг ингэж хэлж гин. Тэгэхээр би ийм л явах хэстэй юм байна гэдэг тэмээсч өгдөг. Гоё зүйл тус хүн тус бүр дээр өөр өөр. Тэгээд ангийнхаа хүүхдүүдийг харахаар за миний хоёр мөр ангууд одоо батэрэдэг их дөрвөн мөр байлаа гэхэд би харахад тэнд яг батэрэдвэл уушигддаг байхгүй. Энэ дээр минийх те зулцдаг гэдэг ч юм уу. Тэгээд ягаад би эднэрийг ингээ яриад байна гэхээр нөгөө багш гэдэг бол яг юу заасандаа биш. Ямар хүн байсан хүний хүүхдийн амьдралд айгуу чухал нөлөө үзүүлдэг. Тэгэхээр яг эргээд нөгөө сургуул гэдэг чинь багш гэдэг нэрийг авж байгаа тий хүн бол одоо маш хүндтэй. Энэ чинь нэр зэрэгцээл зөвхөн одоо хүнд эрдэм мэдлэг олохоос гадна өөрөөрөө үлгэрлэх гэдэг зүйл маш чухал. Тэгэхээр нөгөө манай энэ үзэл санаа маань хүртэл сургалтын хөтөлбөр одоо бидний ажиллах зарчим дээр шингээд явж байгаа л да. Тэгэхээр бид нар нөгөө өөрөөрөө үлгэрлэж үлгэрлэл нь одоо үгээр биш тий үйлдэлээрээ үлгэрлэх гэдэг зарчим дээр тулгуурлаж ажиллаж байгаа. Мэргэжил мэдлэгийн хувьд бол одоо яг л тухайн чиглэлээрээ зарим нь туршлагатай багш нар байна, олон жилийн туршлагатай залуу дөнгөж төгссөн ч багш нар байна. Ингээд үе үеийнхэн нэг цуглуулсан байгаа. За тэр дунд гадаад хүмүүс ч байна. Тэгээ гадаад одоо хятад хэлний, хятад хоёр багш байна, Филиппин англи хэлний багш байна. Ингээд ерөнхийдөө олон улсын орчин бүрдсэн ажиллаж байгаа. Тэгэхээр нөгөө би нөгөө багш нараа яриад байгаа шалтгаан багш хүмүүс энийг сонсоосаа гэж боддог байхгүй яг хүүхдийн тэр дурсамжинд хамгийн хүчтэй үлддэг ерөөсөө зүйл бол тэр багшаас авж байгаа мэдрэмж тэ тэр
багшийн хандлага ямар хүн байсан бэ? Тэр үед юу мэдрүүлсэн бэ? Тэр нь яаж нөлөөсөн бэ гэдэг л юм их тод үлддэг. Тийм учраас бид нөгөө ажиллах зарчим дээр одоо нөгөө үгээр биш үйлдэлээрээ. Харин тийм. Одоо бидрийг боочход яг хүн болж төлөвшөхөд хамгийн чухал үүргийг гүйцэтгсэн хүмүүс гэхэлээр яг таны төрөний ярианда дурдж эхэлсэн бага ангийн болон дунд ангийн анги төгсгсөн багш нар байна шүү дээ. Тэгээ тэр дотор маш олон багш нар бас өөрсдийн чиглэлийн хичээлүүдэд заагаад ордог тийм багш нар байдаг тийм. Тэгэхээр тана дээр байгаа хүмүүсийг та бас ер нь ямар хандлагатай байх ёстой гэдгийг өөрийнхөө амьдрал дээр туусан туршлагаасаа ер нь бол хандлагаа их чухал учраас багш нартаа хөтөлбөрийг хүрэхээс гадна цааталт нь хүн нэг ийм хүн байгаасаа гэсэн тийм одоо шаардлагыг бол тавьдаг гэж таалаасаа. Тийм тийм ер нь одоо ер нь багш болно гэдэг чинь л одоо би бол өөрөө багш мэрэгчлэлтэй хүн биш байж байгаад ингээд он цагийн эрхээр хийж байгаа үйл хэрэгтэй ажил үйлстэйгээ холбоотойгоор ялцчгүй хүүхдүүд маань ингээд намайг багшаа гэд дууддаг болчихж байгаа. Тэгэхээр хэрвээ багшаал гэж дуудаулж байгаа бол бидэн дээр маш өндөр хариуцлага ирж байгаа байхгүй юу? Тэгж байгаа. Тийм тэгэхээр яг тэрний ард эрдэм мэдлэг гэхээсээ илүү бас тэрний хажуугаар ер нь яг та ямар хүн байх вэ гэдэг чинь хүнд тий нөгөө хүнээр хүн бэлтгэж байгаа шүү дээ бид нар чинь хүнээр хүн хийнэ гэдэг чи одоо дээдийн ухаан юм а гэдэг нөгөө манай Монгол ухаанд ярьдаг яг тэрийг хэрэгжүүлэх үед одоо ерөөсөө хамгийн чухал баримтлах одоо үндсэн одоо бүр чанад ойлгож одоо бүр ажилдаа дурлаж тэр өөрийгөө цэгнэж одоо хүмүүжүүлж явах юм чинь багш нар өөрөө өөрсдөө гэсэн үг байхгүй юу. Тийм тэгэхээр ерөөхдөө хүмүүсээ хамт олноо сонгож ажиллахтаа бид үзэл санаа болон тий одоо энэ ажиллах зарчим дээр нэгдэж гин үү гэдгийг бас илүүд харж одоо хамтардаг гэсэн үг л дээ. Аа ер нь яг хөө бидний сургуулийн маань нөгөө гол зорилго маань бид чинь зөвхөн ингээд Монголд байгаа монгол хүүхдүүдэд зориулсан биш. Тийм болохоор бид нар үндэсний гэдэг үгнээс зайлсхийж явж байгаа байхгүй ма. Бидний одоо сургуулийн үзэл санааны бичиг баримт болон одоо танилцуулга боршуур юу гэдгийг бидний зарчим дээр тэр үг байхгүй байгаа. Аа бид ерөөсөө энэ монгол хэл соёлыг сонирхж байгаа гадаадд төрсөн тэг монгол хүүхдүүд бас байгаа тийм одоо ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн хүүхдүүд байна. Тэнд хичнээн тэд нар монгол хүүхдүүд боловч нөгөө тухайн соёл улсынхаа тэндээ одоо боловсрол эзэмшээд өсөж торимж байгаа. Гэхдээ тэдэнд нэг тэд эцэг эхтэн санаа зовж байгаа бас асуудлууд байдаг л да. Одоо миний ойр дотны найзууд байна. Ингээ Япон хүүхд шиг Япон хүн болчлоо яах вэ гэд ярьж байгаа. Тэгэхээр тэр хүүхдүүдэд хүртэл сургууль маань нээлттэй. Ерөөсөө хүн бүртэл хүн бүрт нээлттэй. За бүр магадгүй бидний том алсын хараа маань болохоор бид энэ Монгол ухааныг Монгол ухаантнуудыг бэлддэг энэ тий шилдэг сайн сургууль болно. Эргээд энэ дэлхийн анхаарлын төвд ороод бидний монгол хэл соёлыг сурах сонирхолтой. Дээрээс нь тухайн цаг үеийн одоо гадаад хэл мэдлэг боловсролыг олоод явах хүсэлтэй хүүхдүүдэд бас нээлттэй байхаар одоо англи хятад гадаад тий одоо орс ямар ч хүүхдүүд ирээд сурах боломжтой ийм сургууль байхаар зорж ажиллаж байгаа. Яагаад вэ гэхээр нөгөө бид яагаад дэлхийн анхаарлыг татах бүрэн боломжтой гэхээр бид нөгөө нэг шинжлэх ухаанд суурилсан мэдлэг буюу академик мэдлэгийг аргын ухаан гэж нэрлэдэг байгаа. Харин шинжлэх ухаан хүрч чадахгүй мэдээлэл буюу нөгөө биднийг одоо энэ бусдаас онцгой болгож байгаа нэг мэдлэгийн сувг байгаа. Тэр бол нөгөө бидний уламжлалт мэдлэг арга ухаан. Тэрийг бид бэлгийн ухаан гэж нэрлэлж тодорхойлоод ингээд манай сургууль маань энэ аргын ухааныг бэлгийн ухаантай хослуулсан ийм хөтөлбөртэй ийм сургууль болж байгаа юм л да. Тэгэхээр нэг асандаа одоо энэ монголчуудын гахалтай чанар, авяас чадвар юунда байна вэ? Тэр нууцт нэвтрийа гэсэн хүн бол яалтчгүй одоо Монголд ирээд монгол хэл сураад тэгээ монгол хэлээр дамжуулж одоо тэр бидний уламжлалт мэдлэг арга ухаан руу нэвтэрч одоо өв соёл руу нэвтэрч чадна тий. Тэгэхээр нэг асандаа бид бол энийг бүр дэлхийд алдаршуулах боломжтой одоо нөгөө нууцыг нь дийлэх гэдэг шүү дээ. Тий. Ийм совгийг одоо боломжийг нээж өгч байгаа гэдгээрээ бас бахархалтай ажиллаж байгаа. За тэгээ сургуулийн орчин одоо хүүхдүүд хоорондоо бие биентэй харилцах тий одоо бие биенийхээ ялгаатай байдлыг ойлгох одоо нэг нэгнийгээ хүлэн зөвшөөрөх тал дээр
бид нэр одоо ямар бодлого хэрэгжүүлэхээр ажиллаж байна гэхээр одоо Монгол хүмүүс ч өөрөө өвөрмөц онцлогтой хүмүүс одоо Монгол хүн чих тийм амаг бардам тий одоо өөрөө хүний ярьсан хэлсэнд ингээд нухацтай ханддаг шууд ингээд Монгол хүнд юм хэлэхээр аа тий ингээд хүлээгээд авдггүй эхлээд өөр юм бодол бас заавал байдаг бүр үндсэн тэр нэг цуснд нь шингэсэн нэг тийм өөрийн онцлог байдаг тэр бардам чанар байна дээрэс нь хүн юм хэлэхэд өөрийнх нь бодол цаана дандаа байж идэг за сонсож сонсож байгаа таалагдахгүй юм гарвал нүүдэлч хүмүүс ч яадаг гэсэн гэхээр маргааш нь тэг гэрээ аваад нүгэл алга болсон байдаг шүү дээ яадаг тэр хэрэлдэж задалтаад ах шаардлагагүйгээр ерөөхдөө санал нийлэхгүй байгаа юм энэ дээрээ санал нийлдэггүй ч гэдэг юм уу тэгэхээр энэ онцлог шинж чанарууд дээр нь бас бид нэр тулгуурлаад яг энэ хүүхдүүд маань бие биентэйгээ тэ нэг нэгнийхээ ялгаатай талыг давуу тал цул талыг хүлэн зөвшөөрөх энэ нийгэмд яаж ингэдэг тэ ээлтэй аз жаргалтай хүнлэг эндрэнгүй амьдрах талын боловсралыг олгохдоо одоо бидний ажиллах нэг зарчим маань нөгөө бусдыг өөрийн адил хүндэл гэдэг одоо энэ үзэл санаагаараа бид нэр хүүхдүүдтэй хүрэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр Монгол хүнд болохоор ингээд нэг юм барууныхны ярдгаар одоо эмпати гэдэг ч юм уу бусдыг ингээд ойлгох тий тэрний бусдын оронд өөрийгөө тавьж үз гэдэг сэтлэр ингээд юмыг хэлэхээр тэгж хэлэхээс илүү Монгол хүнд эсэргээрээ өөрийгөө өөршгөө бусдыг хүндэл тий өөршгөө. Тэгэхээр Монгол хүн бол нөгөө тэгж хүлээж авдаг хүн. Ам шиг байгаа. Чиглэл нь тийм. Тэгэхээр нөгөө бодож сэтгэх нь хүртэл бид нар чи өөр. Тэгэхээр юм болгон бас нөгөө барууны юм болгон бас зөв биш. Сэтгэхүүн онцлог хүмүүсийнхээ онцлогтой тааруулаад ингээд бас хүргэж болох юм байна гэдэг нэг дүгнэлтэнд хүрсэн л дээ. Тэгэхээр өөрийгөө хүндэлж байгаа хүн бол бусдыг хүндэлдэг гэдэг энэ зарчим дээр одоо хүүхдүүдэд хүмүүжүүлээ. Тэр нийгмийн дотоод одоо нөгөө анги танхим сургуулийн орчныг бүрдүүлээ. Одоо Монгол хүн ямар байх ёстой вэ? Мөн чанар нь ямар вэ гэд ингээд ийм юм бид нэр сөхөж яриад байна тий. Тэгэхээр энэ ялгарл яагаад чухал вэ гэдэг зүйл. Тэгэхээр одоо өглөө босоод бусад улсын орныхоос ялгаатай тий одоо өөрөөс чинь би асуумар байгаа байхгүй. Бусад одоо хүмүүсээс шаал ондоо ялгаатай юу хийдэг вэ? Бус хүмүүс ойлгохгүй. Тэгээ тийм зан үйл юу байна? Өглөө босонгуудаа. Тэгээ өглөө босонгуудаа ч юм ер нь ингээд амьдрал дээр одоо бусад гадаад хүмүүсээс, бусад Аз хүмүүсээс биднийг ялгаж өгж байгаа зүйл юу байдаг вэ? Гэвэл. Пүү. Өөрөө ч үед. За яг хуу надад бол одоо гадаад найц чинь тэгж асуулаач чи өөрөө Монгол гэлэх юм. За Монгол түүл чим юугаараа ялгаатай? Яг Монгол гэдгээ чи юугаар батлах юм? Хэлдэ одоо тийм бидний мэдхгүй ойлгохгүй юу вэ? Юу хийдэг? Юугаар ялгаатай ингэвэл? Яг уу энэ амир том асуулт л да. Гэхдээ нөгөө нэг зүгээр хамгийн энгийнээр хэд би бол шууд цонхоороо байгаль руу харах те. Би одоо энэ нэг өргөн уудам нутагт амьдарч байгаа гэдгээ хамгийн төрүүлж мэдрэх төр үйлдэлүүдийг л одоо төрөнд хийдэг баг. Тэгээд энтэйгээ холбоотой бидрийг яг бусдаас ялгадаг юм гэвэл ялч аргагүй тэр нэг нүүдлийн соёлд байгаа зүйлс л баг. Бусдаараа бид нэр хотцоод яг л барууныхан одоо энэ хөгжсөн Азийн орнуудтай ижилхэн зүйлсийг хийж хэрэгжилж одоо амьдарч ин л. Тэгэхээр нөгөө яг Монгол хүнийг Монгол болгож байгаа зүйлийг хотод амьдарч байгаа хин нэгнээс уух юм бол шууд өглөө өсө хийдэг зүйл гэвэл би бол их цөөхөн хүмүүс тэрэн дээр ялгаатай зүйлс хариулах байх гэж бодож байна. Аа. Тэгэхээр одоо бид нар нөгөө өв соёлын хичээлийг яаж өгөх гээд байгаа вэ гэдгийг одоо бид өөрт чинь тайлбарлаж байгаа байхгүй энэ асуултаараа. Өв соёл гэхэр учиргүй түүх баримт тоо яриад байхтай биш. Чингис хаан гэж учиргүй хүмүүстэд уудагаа байхтай биш. Аа. Ерөөсөөл саяны зүйл байхгүй. Одоо босгон дээр Монгол хүн босгон дээр гişигдэг үү? Тийм. Энэ бол ерөөсөө бас бидний хүчтэй ялгарлын нэг хэсэг. Яагаад? Хүүхдүүд яагаад гэж асуудаг шүү дээ. Яагаад босгон дээр гişгэж болохгүй юм бэ? Хилээтэх гэдэг тайлбарл гэдэг учир шалтгааныг бид нэр тайлбарлана. За босгон дээр яагаад Монгол хүн гişгэж гардггүй вэ? Тэрүүгээр нь тэр хүнийг Монгол гэж таньж болно.
гадаад хүн бол гიშгэд гарчин монгол хүн бол аль ч улс орнд явсан биднэрт нэг тийм бүр кодлцсон тийм мэдээлэл байдаг шүү дээ мэдлэг тийм ингээд босгон дээр юу ч гიშгэдэггүй а тэр чин яагаад вэ гэвэл монгол хүмүүс өөрийнхөө өрх гэрийг тийм улс орн луга адил хүндэлдэг одоо тэнд хүндлэл гэдэг юм явж байдаг тэгэхээр айлын босго давна гэдэг нь тэр өөр улс орн буюу тэр тийм тухайн одоо тэр айл гэдэг бол өөр нэг тустай улс гэдэг шиг л хүндэлж байгаа. Өөрийнхөө гэрийн босгыг давна гэдэг бол манай гэр буюу миний улс орн гэж хүндэлж байгаа учраас хил хязгаараа хүн хүндэлж бүрэн бүтэн байх байдлыг хадгалж нөгөө гიშгэж гимтэхгүй нохно шүү дээ. Ингиж давж гарддаг байх нь гэдэг ч юм уу. Одоо энэ зүйлийг л бид нар хүүхдүүдэд учир шалтгааны тайлбарлаад а энэ нөгөө уламжлалт мэдлэг арга ухааны нэг юм тайлагдшгүй энийг шинжлэх ухаан ч нэг баталж нотлоод байхгүй зүйл шүү дээ. Гэхдээ энэ бидний ялгарлыг хүчтэй хадгалж байгаа энэ зүйлийг өвлүүлэх нь л чухал байхгүй. Тэгэхэд одоо бол яг нөгөө бид нар чинь суурын иргэншилд ингээд асаад тий бидний мэдээлэл алдаад бидний яг хүүхдүүд бол энийг яагаад гэдэг асуултыг асуудаг басна. Тэгэхээр яагаад гэдэг дээр нь л үндэслэл одоо энэ юмнуудаа ингээд учир шалтгааныг тайлах замаар үлдэх хэрэгтэй байхгүй. Ясалгаан дээр хүртэл одоо Япон Солонгос хүмүүс бол хоорондоо хүртэл тэр ялгаатай бүхэлддэг шүү дээ тий. За Солонгос Япон гэтэл Монгол хүн ер нь хүндлэлтэйгээр мэхихтэй яадаг вэ гэдэг нэг одоо биеийн хилэмжийг хүртэл Монгол хүүхдүүд мэдчих шаардлагатай. Тэгжээж бас тэр Монгол хүн гэдэг нөгөө ялгарлаа хадгалж байгаа бас нэг хэлбэр байхгүй зөвхөн ингээд нэг хэл соёлдоо бас хил соёлоос гадна тэр нь ерөөсөө хинхдэг цээжнийхээ голд гараа байраад тийм ингээд нэг үл ялг л бүхийдэг штт тий гэх мэт тэрнээс бид нар ингээд Япон хүн шиг бүхийгөө тэхлүүл бусдаас ялгаагүй тий одоо нэг харин тий яагаад гэдгийг мэдэхгүй штт одоо Япон хүмүүс бол тэр бүхэлдсэж байгаа утга учраа тайлбарлаж чаддаг штт энэ бол ийм очиртай ийм хүнд ингэж идэн гараадсан баг тий хүндэл үзүүлэн баг ингээд бүхэлдсгээр энэ намаа хүндлэхгүй байна гэдгийг ойлгочих жишээний юм хилэмжүүд явж идэг. Гэтэл Монгол хүн дээр бол тэр Монгол хүн чинь өөрөө эхлээд өөрийгөө хүндлээд дараа нь бусдыг хүндэлж байгаа гэдэг тэр нэг энэ хилэмж энэ биеийн хилэмжэн дээр явж идэг байхгүй. Учир өөрийгөө хүндэл бүр доошоо буухгүй нь шүү дээ. Гэтэ би өөрийгөө хүндэлж ийн бас таныг хүндэлж ийн гэдэг мэдж байдаг гэх мэт юм. Одоо энэ дээр нэг том асуулт байгаа байхгүй. Асуудал. Юу вэ гэхэлэр бид нар ялгарх тухай би бинийг за энэ хүн бол Монгол хүн байна гэдгээ танихад маш одоо хитэн тодорхой үйлдэлүүд байна те гэрийн босго давж байгаагаар нь хин ясалж байгаагаар нь гих зэрэг тэгээд хил яриагаар нь тэр дотроо аялгаар нь гэд тэгэн гут биднэрт нэг үндэсний өөрийнх нь нэгдмэл үнэт зүйл идэг зүйл одоо хараахан одоо баталгаажих гэх юм уу эсвэл нийтэд нэг томьёолтойгоор ирээгүй байна л да тий. За өнгөрсөн түүхийн тухайд бид нэр холбогдоод тэрэн дээрээ санал нэгдэж болж байна. За Чингис гэдэг хүн агуу дайчин философч тий бүх зүйлсийг одоо тий менежер технологч үү юу гэдэг тэр үеийг л одоо байлдан дагуулсан том хүмүүсийн нэг гэж. Гэхдээ одоо эн нүрэнд сууж байгаа бүх хүмүүст хамааралтай үнэт зүйл нь юу юм бэ гэхлээр тэнд нэг бахархах хамгаалах тэг хүндлэх тэр мэдрэмжийг төрүүлдэг итгэл үнэмшил эсвэл санал санаачлах нэг тийм зүйл байх хэрэгтэй байхгүй юу? Тэрийг бид нэр таньсны улмаас араас нь энэнд итгэдэг хүн ээ хэрхэн үйлдэлээр нь таних вэ гэдэг нь дараачийн биднэрт заавал байх ёстой зүйлс байгаа байхгүй юу? Угаасаа биднэрт угсаа уламжлал язгуураар нь харах хэрэг тийм зүйлс нь байсан баг. Тэгэн гут биднэрт яг одоогийн байдлаар тэр үндэсний нэгдмэл үнэт зүйл гэдэг зүйлийг байгаа болвол байгаагийн нэлэрхий болгоод ярьж байгаа ойлгож байгаа хилээр нь энэ цаг үед амьдарч байгаа бүх хүмүүст мэдэгдэх шаардлагатай байхгүй. Тэр хүүхдүүдэд улбаалагдаж үлдэх ёстой гэж би боддیں۔ Тэгэхээр нөгөө ахуй өөрөө хоорондоо их юм зүрүүтэй болцсон байгаа энэ цаг үед бид нэр Монгол гэдэг нэг зүйлийг зааж хүүхдүүдэд үлдээх гээд байна л да. Тэрний гол бэрхшээл нь юу вэ гэхээр технологийн үед бид нар даяарсан баруун нь болон өрөнд орондын энэ хувьсцсан байгаа нийгмийн
бүх мэдээлэл дунд хоцрогдсон одоо арга барилаар төрүүлээд явцсан байгаа тэр технологийн дэвшлүүд дээр ашиглагдаад ирсэн байгаа зүйлстэй бид тэр хүүхдүүдтэйгээ өрсөлдөж байгаа хөөх. Хүүхдүүдтэйгээ биш. Тэр хүүхдэд үзэгдэх заагдах зүйлсээр Монгол арга зүй гадны арга зүй хоёр өрсөлдөж байгаа гэж би харж байгаа хөөх. Тэгэхээр хүүхдэд юуг сургая гэдгийг хэдий бид тэр шийдээд байгаа боловч тэнд нөгөөдүүл нь өөрсдийнхөө замаар аль хизээний бидний хүүхдүүдийн тархитлагаанд орцсон тэр зүйлсийг ингээд заага сургаа явчиж байгаа хөөх те бидний одоо зөвшөөрлийг авахгүйгээр. Тэгэхээр нөгөө одоо та бүхний хийж байгаа зүйл бол амар том том даалгавар таах байхгүй тийм. Тэрний эсрэг тийм Монгол хүний энэ үнэт зүйл гэдэг ямыг өөрсөнд нь таниулаа. Дээрээс нь зан заншлыг нь ийм байдаг шүү гэдгийг заагаад тийм. TikTok-т өрсөлдөн гэсэн үг шүү дээ. Тэр дээр байгаа тэр үнэхээр гоё ганган өнгөт тийм зүйлсээр бүтээгдсэн видео контентуудтай өрсөлдөн гэсэн үг. Тэгээд тэнд заагж байгаа зүйлсийн эсрэг бүр илүү гоё байж иж тэр хүмүүстэд сургах гэж байгаа байхгүй тийм. Тэнгуут нөгөө хүмүүсд чинь ингээд зүгээр анзаарах юм бол баруун нэг тэргүнд тавихаар тийм. Яагаад би Монгол байх ёстой гэж гэдгийг тийм тедэр илүү гоё жаргалтай амьдраад штэ гэж дүгнэхтгүүц зүйлсийн эсрэг бид нэр одоо хүмүүстдээ сорж байгаа байхгүй тийм. Тэрэн дээр нь аав ээж нар болон багш сургууль хүмүүжүүлэгч нар а нэг тал болсон л одоо үзэх гэж юм л та. Ер нь бол энэ бол хамгийн том тулаан нь бах. Тэгэхээр нөгөө энэ үнэт зүйл гэдэгтэр бид нэр одоо нэгдмэл байр суурьтай болоогүй байгаа энэ цагт та бүхэн өөрсдөө нэгэ юу гэж харж юуг одоо хүрхийг зорж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө бидний үнэт зүйл бол ерөөсөө л эх орон. Хүүхдүүд одоо яг хөө TikTok-тай өрсөлдөн гэж юм те. Тэгтээ а технологитой одоо өрсөлдөхийн аргагүй болцсон тий угаасаа а гэхдээ зэрэгцээд хийж байгаа бас бидэнтэй адилхан үзэл санаатай хүмүүс бас өөрийн чиглэлээр ингээд технологийн чиглэлээр одоо хөгжүүлээд явж байгаа хүмүүс ч бас байгаа гэдэгт итгэж байна. Одоо тэр чиглэлээр контент бүтээгчд хүртэл бий болчихсон гэдэг юм а хийгээд явж байгаа тий а яагаад энэ бага наснд бид нар энэ орчинг бүрдүүлж өгөөд байна гэдэг нь бас чухал. Ерөөсөө дурсамж нөгөө хэл хүн чинь нөгөө хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг шиг ер нь байнга ингээд хүнд сануулж тайлбарлаж ярьж ойлгуулж явах энэ процесс алдагдахгүй л байхад энийг авч үлдэн яг энийг би хүүхдүүд дээрээ бас тушаадлаа л да. Өөрийнхөө хүүхдүүд дээр одоо Монгол хүн юугаараа ялгаатай юм? Яагаад бид нэр гадаад улсад явахта улаан өнгөтэй тий соён бүтэмдэгтэй ийм паспорттай байгаа нь биднэрт давуу тал вэ гэдэг дээр тайлбарладаг юм уу? За эсвэл одоо 9 настай охин маань ингээд Монголын нууц товчог уншиж эхэлж байгаа. Тэг өөрөө сонирхсан. Би ерөөсө шахаагүй л тий ингээд нөгөө манай улс яагаад ингээд бусдаас ийм хөвчлөн муухай буура байгаа нь яагаад ийм байгаа ингээд бүр 3 настай хасаа ч юм уу айгүй их тийм ба эрт хэлд орсон. Тэгээ 3 настай та манай охин маань бүр ингэж ясэн. Ээжээ ингээд гадаа гарахаар яагаад өмхийн үнэртэй байгаа. Гэт тэгэхэр нь би ингээд төв цэвэрлэх байгууллагын төлөмжийн тухай ярьж өгсөн байхгүй ингээд манай одоо энэ ингээд 0-аас гарч байгаа ус чинь ингээд яваад ингээд төв цэвэрлэхт байгууллагын очоо тэгээ тэнд ингээд тэгсэн тэнд ингээд нэг дараг байгаа. Тэр ажиллаа хийхгүйгээр зарим нэг юмар нь машин худалдаад авцсан байна. Тэрнээс болоод ийм асуудал тэнд үүссэн байгаа. Тэрийг одоо шийдэх юм бол ингээд бүх асуудал болох гээд ингээд нэг тухайн үед тэгээ тайлбарлахгүй гэсэн тэр нэг айгүй хүчтэй байгаад манай охин ээж намайг тэр төв цэвэрлэх байгууламжинд дарагтай уулзуулчих өгөөч гэе. 3 настай та тэгчихс. Төв цэвэрлэхийн дарагтай би уулзъя. Тэгээ ажиллаа сайн хийгээч гэж хэлий. Тэгээд би бас машин одоо авцсан бол одоо яах вэ? Тэгтээ ингээд би өөртөө байгаа мөнгөө өгөөд ингээд энийгээр битээ машин аваарай, ажилласаа хийгээрэй гэж хэлийгээд тэгжсэн байхгүй. Тэгэхээр нөгөө эндээс би бас юу бодсон гэхээр ер нь бид нар хүүхэд гэдэг бол ингээд маш ухаантай. Тэ бүр биднээс ухаантай. Бид ингээд хөгжиж томрох тусмаа одоо энэ шин хүнлэг энэ одоо ухаалаг чанаруудаа алдаад яваад байна тий. Тэрийг ингээд хүүхэд биднэрт эргээ сануулж штэ ажиллаа сайн хийх хэвээр тэр хүнтэй би уулзмаар байна гэд ярьж байгаа нь
эргээд бид нарт нөгөө хариуцлага гэдэг юмыг өгч байгаа байхгүй. Бид нар одоо энэ хүүхдүүд сайн сайхныг хүсэж байна. А бид яаж эдний амьдралыг сайн сайхан болгож болох вэ? Яаж нөлөөлж болох вэ гэдэг ч юм уу ингээд сэтлүүд төрж исэн. Тэгээд ерөнхийдөө нөгөө багаас нь ингээд ярсараа төлөлтөөс түүх руугаа ороод улс орны хөгжил ийм байгаа асуудал руу ороод ингээд жоохон хүүхд мөртлөө тэрнд санаа зовоод эхэлж байгаа нэг юу. Миний эргээд санааг зовоож эхлээд. Тэгэхээр нэгэнт бид нар нөгөө боловсролын салбарт ажиллаж байгаагийн хувьд одоо яаж нөлөөлж болох вэ? Тэгээ олон ийм хүүхдүүд гарч ирвэл хэрэгцээ тэгээ шаардлага тавиад ингээд нийгэм өөр болно. Тэгэхгүй бид нар эргүүлээд буруугаар үлгэрлээл яг тэр буруу зүйлийг ингээд өөхшүүлээд авах юм бол энэ хизээч бүтэхгүй нэг тийм тэг гонигт амьдралдаа живхгээд байгаа байхгүй юу? Тийм. Ирмийн гүр элит сургууль гэж одоо яг нэршилтээр байгаа энэ элит гэдэг тодтгол биш үү? Тэгээ энийг та бас тайлбарлаж өгөхгүй юу? Энэ бол бас эцсийн бүтээгдэхүүнээ нэршиж байгаа. Тэгээ ямар хүмүүсийг бэлтгэхийг хүсэж байгаа вэ гэдэг агуулга нь энд орсон байх шүү. Тийм. Бид одоо бид шинжлэх ухааны элитүүдийг төрүүлнэ гэдэг уриатаагаар одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа. Гэхдээ элитүүд гэж химбэ? Одоо элит гэдэг үг янз бүрээр тайлбарладаг тийм хүмүүс өөр өөрийнхөө ороо ойлгодог. Яг энэ дээр элит хүн гэж химбэ гэдэг тодорхойлтыг одоо бид юу гэж гаргаж ирж байгаа вэ гэхээр энэ хүн бол одоо хин гэдгээ мэддэг тийм ханаас төрсөн ханаас үүсэлтэй үндс ухсаагаа ойлгож мэддэг түүх түүхээ мэддэг тэгээд дэлхийн боловсралыг тий олж авч эзэмших чадвартай дээрэс нь хамгийн гол нь тэр хүн эргээд эх орондоо хэрэгтэй зүйл хийдэг нэг ясандаа эх оронч үзэлтэй хүнийг жинхэнэ элит хүн гэж бид тодорхойлоод байгаа. Тэгэхээр ер нь бид чинь нөгөө Англ, Америк, Хятад одоо солонгосч гэдэг юм тэр улс орнод иргэн ч юм уу ажилтан зориулж бэлтээгүү шүү дээ суур боловсрал гэдэг бол бид бол эргээд Монголдоо амьдрах эх орондоо аз жаргалтай амьдрах тэр иргэдийг бэлтгэх гэж байгаа. Тийм болохоор тэн дээр бид хинбэ гэдгээ мэддэг те ягаад их Монгол хүн гэж ямар хүн байх хэвтэй вэ гэдгээ ойлгодог. Эх орон ягаад чухал вэ? Ягаад бид нэр те энийг хооч үедээ өвлүүлж үлдээх нь чухал вэ гэдгээ одоо ухамсарлаж ойлгодог байх нь их чухал. Тэгээ тэрийг хүүхдүүдтэй энийг нандингэж явах нь чухал гэдгийг одоо ойлгуулж үлдээх нь ерөөсөө боловсролын хамгийн том зорилго. Тэрнээс нэг юм супер баатар бэлдээгүү шүү дээ бид нар. Тэгээ одоо юу гэдэг нэг айхтар олон хилтэй бүхнийг мэддэг шинжлэх ухаанч тэгснээ тэр монстр одоо тэг сүйтгэгч. Ямар ч тэр эх оронч үзэл байхгүй хүнлэг инэрэнгүү сэтгэлгүй хүн биш бол эн чинь ямар ч үр дүнгүй зүйл болох байхгүй. Тэгэхээр нөгөө манай сургуулийн зориуд байгаа нөх хүнээр хүн бэлтэх гэдэг чинь дэдэх ухаан юм а гэдэг зарчмынхаа доор одоо яг энэ үгийн доор бид нэр яаж ажиллах вэ гэдэг зүйл манай эндээсээ урган гарсан гэсэн үг. Тэгэхээр ер нь л бид нар бол яг хүнлэг инэрэнгүү дээрэс нь жинхэнэ Монгол улсын иргэн хүн ямар байх ёстой вэ гэдэг тал руу нь чиглүүлж одоо хүүхдүүдэд бэлтэх зорилготой гэсэн үг. Мэдлэгийн хувьд бол одоо гадаад хэл гэдэг чинь өөрөө хэрэгцээ шаардлага болчихсон. Энэ бол мэдлэгийн сувг. Хичнээн олон гадаад хэлтэй байна. Тэр хүн олон мэдлэгийн сувгтай болж ийн гэсэн үг. Одоо тухайн цаг үедээ хүчрэхэг байгаа улс орны хэлийг бид нэр сурах нь зөв ясны хэрэг. Одоо монгол хэл ч гэсэн нэг манай эзэнт гүрний байлдан дагуултын үед бол одоо хүн болгон сурах ёстой хэлийн нэг болчихсон. Сурахгүй л бол одоо ажил нь бүтгээ болдог ч юм уу те. Одоо чухал хэрэгцээ шаардлагасаа. Одоо өнөө цагт бол Америк, Хятад улс бол одоо технологиогоор ингээд шинжлэх ухаан, техник технологиогоор хөгжлийн эдийн засгийн хувьд ч гэсэн манлайлж байна. Энэ улс орны хэлүүдийг эзэмших нь чухал. Дээрэс нь нэмэх нь манайх өөрөө хоёр том улсын дунд оршдог одоо жижиг улс. Бид хөрш орсон улсынхаа хэлийг бас мэддэг судалцсан байх нь бидэнд эргээд нөгөө оршин тогтноход илүү давуу тал өгнө. Яагаад би ингэж яриад байна гэхээр нөгөө гадаад хэл сурлаа гэх тэр хүн гадаад хүн болчихгүй байхгүй. Тэгэхээр нөгөө илүү гадаад хэлийг мэдлэгийн сувг болгож ашиглахын тулд тэрийг төгс сан эзэмших нь илүү чухал. Төгс эзэмшнэ гэдэг маань юун дээр гарч ийнхэр тухайн өөрийнхөө
тэ эхлэл руугаа чөлөөтэй хөрвүүлж чаддаг, а мэдээллийг ингээд хөрвүүлээд ойлгоч чаддаг тэр чадварыг л хэлээд байгаа бол та. Тэгэхээр бидний сургуулийн маань зорилго болохоор бас бид чи өөрсдөө гадаад хэлний чиглэлээр олон жил ажилласан болохоор яг энэ яавал гадаад хэлийг төгссөн эзэмшгүй байх нөө 90-аа хэлдгээр нөгөө хоолны хэлтэй биш харин нөгөө холыг ойртуулдаг хэлтэй байх нь чухал. Хоолны хэл гэдэг чи одоо бид нэр зүгээр л ингээд ахуй хэрэглээний төвшөнд ингээд хоорондоо харилцаад одоо гудамжинд ч гэсэн ингээд англиар хүүхдүүд хоорондоо яриад яваад ш. А гэтэл яг тэрийг холыг ойртуулахтаач али нэг гэрээ орчуулахтаач гэхэд тэр нь хэрэггүй болчул энэ ингээд мэдлэгийн сувг биш болчих жоох байхгүй. Тэгэхээр тэр талаасаа а нөгөө талаасаа бид нөгөө яагаад энэ хэл соёл өврөө орчиж байгаа юм гэхээр нөгөө нэг гадаад талын чинь эзэмш бүрэн төгс эзэмшгийн тулд их хилээ сайн мэддэг байх хэрэгтэй болчин хүн. А их хилийг сайн сур, их хилний үгсийн сангаа арвижуулах, а их хилээ сайн мэддэг байхын тулд энэ чинь эргээд нөгөө соёл ахуйтайгаа холбогдоод ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр Монгол хилний мэдлэгээ ахиулж одоо үгсийн сан сайтай байна гэдэг чинь өөрө Монгол хүмүүс ямар юм, Монгол ахуй ямар юм, Монголын түүх ямар юм гэдгээ мэддэг байх. Маш том одоо хэрэгцээ ба шаардлага. Ерөөсөө шаардлага энэ бол болчих жоо. Аа нэг харамсалтай зүйл ажиглагдаад байгаа нь одоо ингээд хүүхдүүд маш их нөгөө ахуй англи хэлтэй болж байна те. Бүр чөлөөтэй бүр их хэлшгэ ингээд хэрглэж байна. Аа тэгсэн мөртлөө өөрийнхөө улсын түүх соёлын тухай мэдээллийг гадаад их сурвалжаас авж байгаа нь харамсалтай. Одоо яагаад Монголын нууц төвчөөг бид нэр англи хэл дээр уншиж эхэлж байгаа юм? Тэгж болохгүй шүү дээ. Болохгүй, би бол болохгүй гэж үзэж байгаа. Яагаад гэвэл тэр Монголын нууц төвчөөг Монгол хүн Монгол хэлээрээ уншиж ойлгож ийж, харин дараа нь гадаад хэл, гадныхан гадаад хүмүүс бидний тухай юу гэж ярьж гин, юу гэж ойлгож гин гэдгийг тэр олон хэлнийхээ мэдлэгийн сувгаар ашиглаж та харьцуулсан дүгнэлт хийчих гэдэг юм уу? Өөрсдийнхөө тухай илүү мэдэж авахч гэдэг юм уу те? Бас хүмүүс юу гэж бодож байна? Бид өөрөө хинбэ гэдгийг бид нар ерөөсөө л их хэл соёл түүхээсээ л мэдэж аавна. Тэгэхээр нэг ясандаа одоо нөгөө энэ дээр чинь нөгөө нэг эх оронч үзлээс яваад байгаа юм л та. Бид нар энэ сургуулийн маань үзэл санаа эргээд нөгөө иргэн хүмүүс маань Монголдоо ээлтэй эх орондоо хайртай эндээс зүхтгийг хүссэн биш. Зүгээр англи хятад хэл сураад хаашаа ч хамаагүй Америкт очиод хятад очиод амьдрах гээд байгаа биш. А тэндээс дэлхийн боловсролыг олж аваад эргээд эх орондоо амьдрах хүсэлтэй бүр тэрэндээ бүрэн итгэлтэй Монгол хүмүүрээ бахархдаг. А эндээ ингээд сайхан амьдралыг бүтээх иргэд нийгэм бүрдээсэй гэдэг гол зорилго явж байгаа гэсэн үг. Тэгээд хэлний тухай ярьсных энэ яагаад бид нэр Монгол хэл чухал гэдэг яриад байгаа хэрэг нөгөө одоо эн чинь бас нэг гадаад хэл эзэмшихний л ашиг тус ахалтаа тийм ингээд Оросд сурлаа, Хятадд зөндөө ингээд аяллаа, Япон гэл тийм Солонгост гээ зөндөө явлаа, аялж дугааллаа, амарлаа, ажиллаарч явлаа. Аа тэгэд явж ах болгондоо юу гэлөө ойлгож ийн гэвэ гэхээр бид нар юугаараа бусад улс үндэстнээс ялгаатай бэ? Аа бид нар ялгаатай байх нь яагаад бидэнд давуу талтай болж ийн? А бид энэ ялгаатай чанараа авч үлдэх нь одоо маш чухал юм а гэдэг нэг юм сэтгэлд ингээ сэрээд байгаа байхгүй юу? Дүгнэлтэнд хүрээд энийг бид ерөөсөө л авч үлдэх ёстой. А одоо эн чинь нөгөө эргээд улс орон оршин тогтнох гол үндэс суурь болж байгаа юм л да. Тэгэхгүй бол одоо бид нар Япончуудаас ч юм уу, Хятадуудаас ч юм уу ямар ч ялгаагүй эсвэл англичуудаас ямар ч ялгаагүй өглөө босвол кофе уудаг тий эсвэл одоо иддэг хоолмж адилхан болцсон. Яг ийм болчвол нөгөө бид нар тусгаар тогтносон улс одоо тусдаа Монгол хүмүүс гэдгийн учир шалтгаан яг юунд орших вэ гэдэг юм бас энэ дээр яригдчихж байгаа. Тий тэгээд гихмитийн зөвлөлүүдийг бас айгүй нэлээд бодож одоо ажиллаж байна. Надад яг нөгөө саний таны ярьсан зүйлээс хамгийн их таалагдчихж байгаа зүйл нь өнгөрсөн хугацаанд ингээд анзаарах юм бол бид нэр маш олон хүмүүсийг хилийн чандад бэлтгэж бидний тодорхойлтор бол сэхэтэн болгож ирсэн байна л да. Эрдэм мэдлэгийг тэнд мэдрүүлж авчирсан тийм. Гэхдээ тэр хүмүүсийн нөгөө нэг гаргаж байгаа нийтлэг алдаа нь юу вэ гэхээр яг хаа өөрийнхөө амьдралыг болгоод байна.
өөрөө амьдралаа болгож ийн дээрэс нь мэдлэгтэй, мэрэгчлэлтэй чаддаг зүйлтэй байгаад байна. А нэг дутагтаад байгаа зүйл бол таны сайн ярьсан эх оронч байхын ойлголт байгаа хгүй. Тэр нь миний зүгээр харж байгаагаар энэ улсын төлөө үйлдэл хийж байна уугүй юу гэдэг зүйл байгаа хгүй. Энэ улс, энэ гүрэн, энэ одоо амьдрын суугаа нийт одоо өөрийг нь тойрон хүрээлж байгаа монгол хүмүүстэй энэ нийгмийг сайжруулахын төлөө юу хийж байна вэ гэдэг. Зарим нь бол яг хуу зөвхөн өөрийнхөө амьдралыг болгоод явж байгаа. Би заавал тэр хүмүүсийг өөрийнхөө бус өрөөлийн амьдралд оролц гэж хэлж байгаа юм биш. Гэхдээ нэг юм энэ цаг үед амьдарч байгаа тэр сэхэтэн болсон хүний хариуцлага нь юу вэ гэдгийг би харахтаа аль болох энэ нийгмийн сайн сайхны төлөө олны төлөө ямар нэгэн үйлдэл хийдэг байж эх оронч байдлаа одоо харуулах те энэ үний үндсэн үүрэг гэж би арддаг байхгүй. Тэр тусмаа манайх шиг цөөхөн хүн амтай дээрээс нь цөөхөн цөөхөндөө тэрний тал нь хоттоо хотцсон байдлаар амьдэрдэг. Тэгээд хөдөөгийн арт иргэд нь бидний одоо мэдж хэрэглэж чадаж байгаагаас ангид өөрийн гэсэн амьдралын тусдаа хэм маягтайгаар тэгсэн хэрнээ тэр хүмүүсийн оролцоог нийгмийн шаардлагатай гэдэг. Хотод байгаа хүмүүсийнх нь нийгмийн оролцоо ч гэсэн харилцан адил хүнийг тийм өөгтцэн нийгмийг бид бүрдүүлсэн байна л та. Тэгэхээр нөгөө хүүхдүүдийг энэ хэмжээнд бэлтгэн гэдэг бол мэдээж асар том даалгавар. Тэгээ нөгөө муухайгаар хэлэхэд бол бэртгэгчин гэж хэлээд байгаа юм л та. Зүгээр би бол амьдралаа болж байгаа учраас эдгээр өөрсдөө ингэдэг тэгээ цаагаараа болно үзгээд ардаа үлдчихдэг. Яг нөгөө эрдэн мэдлэгтэн хүмүүс нь дуугардгүй нөгөө нийтлэг одоо сэхэтэн болж амжаагүй байгаа хэсэг нь өөрт байгаа цомхон мэдээллээрээ дүгнэлтэнд түрээд олонхын одоо санаа бодлыг эргүүлээд өгдөг. Тэр нь бол нөгөө сэхэтэн хэсгийнх нь үйлдэл дутагдсных байхгүй. Түүнээс биш тэр хүмүүсийн буруу биш. Тэр эргэцүүлэх боломжтой мэдлэгийг нь мэдээллээр нь хангах гих зэрэг айгүй олон зүйлсинтэй хамааралтай тий. Тэгэхээр нөгөө миний дүгнэлтээр бол Монголд сэхэтнүүд бий. Гэхдээ цөөхөн бий. Цөөхөн байх байхдаа тэр хүмүүсийнх нь нийгмийн оролцоо нь хангалттай бус байдаг учраас нөө дийлэнх олонхтой нөлөөлж сайнаар нөлөөлж чаддаггүй. Дээрээс нь биднэрт одоо рол модель гэж нэрлэдэг. Даган дуурайх эрдэн мэдлэгтэй бүх цаг үедээ тэр нэг зөв хүн байсан дүр төрх дутагтаад байдаг байхгүй. Тэгэхээр одоо би лав хувьда тэр дүр төрхийг ойрын хүрээлэл дотороосоо би харж чаддаггүй. Бүгдээрээ л янз бүрийн асуудлуудтай амьдрал дээр дэгэн догоо хийсэн хүмүүс үүдэхтэй. Гэхдээ яг энэ улсад өөрийн гэсэн одоо даган дуурах тэр нийгмийг урд талтаа одоо гаргаад хойноос нь ингээд түлхээд явж чадах тийм чадвартай мэдлэгтэй сэхэтэн одоо таны тодорхойлтор бол элит хүн дутуу байна гэж хардаг байхгүй. Тэгэхээр нөгөө цонх үе дээр явж байгаа энэ үед хүн амынхаа цонх үе дээр явж байгаа энэ үед яг боловсролын салбараас их оронч үйлслийг агуулсан ийм сургалтын хөтөлбөртэй байна гэдэг бол энэ бол цаг үеийн дуудлага зүгээр хин нэгний хүсэл бол биш энэ бол нэн шаардлагатай зүйлээ гэж би хувьдаа дүгндээ. Тэгэхээр яг хав мэдээж амаргүй зүйлс бах. Тэгэд би сургуулийн хүчин чадалтай холбоотой зүйлээ асуумаар байл. Хэдийн ир хүүхдэд та бүхэн одоо хурц ажиллах боломжтой байгаа. Дээрэс нь эн чинь нөгөө багаанг болон дунд анги ахлахан гээд олон чиглэлд байх бах тий. Тэгэхээр дундаас нь нисээд орох боломжтой мó илсэж орсон яг энэ мэдлийг авч чадах уу гэх зэрэг зүйлс. Яг уу бид нэр ахлах сургууль чиглэлээр эхлээд ажиллаж үзсэн л тий ахлах ангийнхантай. Тэгээд ягаад бид нэр ингээд бүрэн дунд болохоор шийдсэн бэ гэхээр ер нь хүнийг одоо өөрийнхөө одоо төгсөгчнөрөө тий ер нь багаас нь боожулъя гэдэг дүгнэлтэнд хүрээд одоо ингээд бага ангаас эхлээд явж байгаа. За сургуулийн бүрэн хүчин чадлыг ярих юм бол бид хэрвээ 1-ээс 12 дугаар ангиа бүрэн аваад ажиллахад нэг 400-аас 500 хүүхэдтэй цомхон сургууль байх юм. Тэгэхээр бидний хувьд бол одоо учиргүй айхтар том сургууль хийгээл 3-4 мянгаар нь сургаад байхтай биш. А илүү яг энэ одоо бид яг юу зорж байгаа бэ гэдэг энэ амлалтаасаа эргээд хэрэгжилт зорилгод чиглэсэн одоо тэр үр дүнгээрээ анхаарсан
үйл хэрэг хийх гэдэл одоо тэрийгэ баттгаж явах нь бидний хувьд илүү чухал. Тэгэхээр хүүхдийн тооны хувьд бол одоо баг анги маань ерөөсөө 120 хүүхдийн л багтаамжтай нэг ангид нэг л хүүхд байгаа. Нөгөө 5 ингээд алаг мэтлэгий шиг том Монгол гэр ингээд 5 ангитай. Тэгээд нэг ангид ерөөсөө 20 хүүхд сургаал суух. Тэ нэгдүгээр анги, хоёрдугаар анги, гурав, дөрөв, тавдугаар анги гэдэг. Яг тиймэрхүү, тийм л хүчин чадалтай байгаа. Бид энэ учиргүй энэ өв соёл яриад аргын ухаан, бэлгийн ухаан гэж ялгаал ингээл энийг хослуулсан сургууль гэдэг ингээ гарч ирж байгаа нь нэг талаараа бид нэр ялгарл ингээ тий ялгарлтай ингээд өөр гарч ирж байгаа мэт боловч үүгээрээ дамжуулаад одоо энэ боловсролын салбарт хүчин зүтгэж байгаа бидний тий мэрэгжилт нэгтэй зорилго нэгтэй хүмүүс маань энэ дээр бас анхаараасай. Манай энэ бидний хэрэгжүүлж нэвтрүүлэх гээд байгаа энэ тий өв соёлоо хадгалж үлдсэн Монгол тэй их оромч үзэлтэй яг гол нь Монгол хүм ямар байх хэвтэй вэ гэдэг зүйл рүүгээ бас илүү чиглэлсэн ийм иргэнийг бэлдэх зорилго дээр нэгдээд одоо энийг их саашаач хүлээж аваасаа гэдэг бас нэг хүсэл байгаа. Тийм. Энэ сургуулийн танилцуулга дээр цэцэрлэг ус байгаа юм тий. Тийм. Цэцэрлэг 1-5 дугаар анги, 6-7 дугаар анги, 10-12 гээд өдрүнжүүлэх бүх анги гэсэн. Бас өдрүнжүүлэх чинь тустай хөтөлбөртэй байдгүй юу? Аа, өдрүнжүүлэх нь ер нь одоо нөгөө энэ чинь яг нэг орчин үеийн эцэг эхчүүдийн амьдралын хэв маягтай холбоотойгоор бид том асуудал шүү. Тий. Тэрийг шийдэх зорилготойгоор ерөөсөө ягаад ингээд төвжрээнд те сургууль тарлаа, дахиад нэг нь ажиллаа хаяад бүр хүүхдэд хариуцах шаардлагатай болдог тий. Сургуулаас наваад өдрүнжүүлэх зөв, тэндээс наваад буцаад гэртээ харна. За зарим хүмүүсийн хувьд бол зүгээр төвжирэл дээр төвжирэл дотор л амьдрал нь дуусж байгаа хүүхдтэйгээ хамт машин дотор. Тэгэхээр тэрийг нь бид нар шийдэхин тулд ер нь сургууль бол ийм цогцлбор байдлаар байх хэвээр. Аа эцэг эхчүүд маань дүүтэй тий ах эхчтэй дүүгийн цэцэрлэгт нь өгөөд ах эхчийн сургуультай оруулаад тэгээд өдөр үнжүүлэх, тэр хөгжүүлэх хөтөлбөр амрах цаг хугацаа, тоглох цаг хугацаа бүх юм нь ингээд цогцоор сургууль дээрээ хэрэгжээд орой ажиллаа тараад авахт нь тий амар тайван одоо хүүхдээ аваа зөвхөн хоорондоо харилцан ярилцах илүү одоо юу алж өнгөрөв яа гэдэг тийм нөгөө гэр бүлийн нэг тийм халуун татн нуур амьсгалт нь л үлдэхээр ингээд зохицуулж өгсөн баа гэсэн. Өглөө 8-аас орой 17 цагийн хооронд хүүхдүүд мань өвдөөс өмнө хичээл дуусчихж байгаа. Тэгээд даалгавар бол сургуульд дээр байх хэвээр. Даалгавар бол хариуцлага гэдэг юмыг суулгадаг хамгийн чухал зүйл байхгүй. Тэгэхээр даалгавраа бас хийд. Тэгээд унтаж амарна, хоолоо идэнэ, тоглох цагтай. Тэгээд 7 хоногт 2 удаа бас дугуулан секц хичээлэн. Тэрэндээ хамрагдаад орой 5 гэхэд хөтөлбөртэй бүх хичээлүүд дууссан. Ээж аавгаа 5-аас 7 цагийн хооронд хүлээгээд л сууж ах. Ийм байдлаар зохицуулсан байгаа. Тэгэхээр нөгөө энэ орчин үеийн хэв амьдралын хэв маяг нь бас хөнгөвчлөх зорилготой. Сургууль бол бас энэний төлөө ажиллаж ээж одоо тий эцэг их сургууль хүүхэд гурав харилцаа ашигтай байдал үүсэж байгаа л да. Би зүгээр өөрийнхөө амьдрал дээрээс ингээд харахад энэ бол бүр батлагдсан онол бол биш. Гэхдээ би баг ахугасаа спорттой ойрхон байсан учраас надаа спорт нэг тийм ялж ялагдахын гоёыг муухайг тэгээд зөксөлтгүй тэмцэх ёстой гэдэг нэг тийм чанарыг надаа суулгасан байгаа юм л да. Гэтэ энийг хүмүүс олон янзаар өөртөө бий болгодог баг. Гэтэ минийх бол сагсан бөмбөг гэсэн. Тэгээд манай гэр бүлд ч гэсэн спорт хүмүүс их байдаг. Тэгээд тэмцэхтэй зүгээр нэг эн тэмцэл гэдэг үг чинь бас айгүй олон хэм хэмжээстэй байж болдог учраас спортоорын тэмцлийг сурчих юм бол бас зөв тэмцэх боломжтой гэж хардаг. Яагаад гэвэл тэнд тодорхой дүрмтэйгэр болон болохгүй хэмжиж тэмцэлддэг учраас айгүй бас зүйтэй байхыг бас сургачдаг. Тэгэхээр яг хуу нийгэмдэр тэмцэх чадвартай хүмүүс олон байдаг те. Гэхдээ тэмцэхтэй зүв бусаар зөвхөн өөрийгөө урд тавьж тэмцдэг хүмүүс ч байгаа харагддаг. Багаас спорт надад энийг өгчсөн учраас би энийг айгүй нандгандаг. Одоо хэрнээ би энэ спортыг өөрийнхөө амьдралаас авахгүй байхыг хичээдгэлтэй. Ойрын хүрээллийнхэн бүхэл хүмүүсийг спорттой ямар нэгэн байдлаар холбоосоо холбоотой байгаасаа гэж хүсэж зөвлөж өгөлдөг. Тэгээд
та энэ сургуулийн хөтөлбөрийн тухайд спортыг ямар хэмжээнд харж үзтдэг юм бол хөтөлбөр дотор маань спорт яаж багтсан байт юм бол Аа яг нөгөө үндэсний хөтөлбөрийнхаа дагуу бие тамирын хичээлүүд төлөвлөгдсөн цагийнхаа дагуу явж байгаа. Аа үүнээс нэмээд бид нэр ширээний теннисийг оруулж өгч байгаа. Спорт яг бүр энэ заавал хичээллэх хэвээр манай сургуулийн онцлог гэдгээр. Аа ширээний теннисийг яагаад оруулж өгч байгаа гэхээр ширээний теннис маань нөгөө бас л ер нь төвчээр яг л босоо спортын ажлын эсвэл спорт бүх төвчээр хатуужил тий тэр бүх зориг бүх юмыг шаардна тууштай байдлыг гол нь бас нүдний хараанд сайн нөлөөлнө мэдрэмж өсгөн гэд бас тэр давалтыг харж бас дээрэс нь нөгөө мана нөөц бололцоо бид нөгөө гадаад харилцаа талаасаа яг энэ чиглэлийн мэрэгжлийн одоо Азад тэргүүлэх багш нарыг урьж авчруулж хичээлээ орох боломжтой байгаад байгаа. Тийм. Тэгэхээр бие тамирын хичээлүүд маань яг төлөвлөгөөний дагуу төлөвлөгдсөн байгаа. Тэгээд хөдөлгөөн бол ер нь бага насны хүүхдэд заавал шаардлагатай хөсөөрөө дамжуулж хүүхдэд одоо тий стрессээ тайлдаг, амардаг одоо маш олон талын ач холбогдолтой учраас бие тамирын хичээлүүд энэ дэр заавал явж байгаа. За мөн тулааны спортыг бас одоо ахлахангийнхан дээр шингээж өх зоригтой байгаа. За би яг тэгэхээр би өөрөө нөгөө тулааны спортоор хичээлдэг. Тэгээ энэ тулааны спорт ягаад хүний амьдралд их чухал байдаг вэ гэхээр энэ тулдаа дагаадаа биш илүү нөгөө сэтгэл санааны хувьд сэтгэл зүйн хувьд маш хүчтэй бэлтгэлжилт дасгалжуулалт болдог. Амралт болдог. Тэр утгаараа бас энийг ахлахангийнхан дээр тэр тулааны урлагийн чиглэлийн хөтөлбөрүүдийг одоо хичээлээс гадуурх гэдэг байдлаар нэмж өх төлөвлөгөө байгаа ал сеттэй. Ерөнхийдөө бол нөгөө нийт хөтөлбөрийнхөө хувьд бол одоо 1-5 дугаар ангийнх нь бие тамирынхаа хичээлтэй хамрагдал яг хөтөлбөр үндэсний хөтөлбөрийнхөө дагуу явагдана гэсэн үг. Би зүгээр нөгөө саяхан одоо бидний амьдралын хэм маягийн нэг хэсэг болсон байгаа. Meta буюу Facebook компани одоо үүсгэн байгуулагч нь өөрөө бэлтгэлийнхэн горимыг өөрчилсөн тухай мэдгдсэн байсан л да. Тэгээд одоо гүүхтэй гүүх үед бол хүний тархинд маш олон бодлууд орж ирдэг учраас илүү ядрах маягтай байсан тухай гайлээд тулааны спортоор хичээлж эхэлсэн гэж. Тэгээ нөгөө яг одоо насан турш бидний хувьд болохоор бодлоо зэгслэх гэдэг нь тусдаа нэг юм арга барил шаардсан оо зүйл болоод хувирчлаа л да. Энэ маш олон зүйл бидний тарих толгоонд гэр бүл, бизнес оо юу гэдэг өөрийн хувийн хобби гих зэрэг ингээд түмэн зүйлсийн дунд бид эргэлдчихэд учраас энэ зүйлсээсээ хэсэгхэн хугацаанд ангижрах нь өөрөө амралт болсон байдаг. Тэгээ тулааны спорт өөрт нь оо энийг өгч ийн гэдгийг тайлбарсан байгаа. Ягаад тэгэхээр эсрэг одоо тэмцэж байгаа хүмүүсийн ямар үйлдэл хийхийг бодхоос өөр зүйл бодож амжихгүй учраас тэнд тарих амарч байгаа тухайгаа хэлээд тулааны спортоор хичээлэх хүснэ зарлаад бүр илүү одоо томчуултаа тий одоо мэрэгжлийнхэнтэй бэлтгэл хийгээд тун удахгүй нөгөө Элон Масктай ч зодтолтноо гэд бахан шуу гэдэг ш тий одоо яах юм бага тий ер нь тулааны спорт ч их амарлт талаасаа одоо би өөрлөгөө яваад орчлоо ш тий тэгэхээр миний хичээлдэг шалтгаан ч гэсэн ерөөс амралт юу ч бодох шаардлагагүй болчдөг. Аа ингээд нэг өөр ертөнцийн рүү орчдөг байхгүй юу? Тэр мэдрэмж өгдөг. Тэгээд тэр хооронд тарих амарна. Ер нь ихтэй альч спорт тийм шүү. Би бас сая сүлд хоёр спортыг хослуулж бас үзсэн л дээ. Тэгээд тулааны хувьд бол ерөөсөө ингээд өөр ертөнцийн рүү яг тэр Elon Musk-ийн эхний Zuckerberg-ийн хэлснээр яг тэр бүх процесс явагддаг юм байна. Тэгэхээр ерөөхдөө хүн болгонд адилхан мэдрэмж өгдөг. Тэгэхээр тэр талаасаа их чухал хоёрт энэ тууштай байдлыг маш хүчтэй хөгжүүлж өгдөг. Одоо ялагдлыг хүлээж авах тий тэр нь бэлэн байх. Ямар нэгэн одоо файлд нь гэж ярьдаг шүү дээ. Тэр хольж их ярьдаг бас. Алдаа гаргалаа, бүтлгүүтэлд бэлэн байх. Дараа нь тий өвдгөө ингээд гөвөөд босч ирэх тэр сэтгэлцэн тасгалжуулалтыг маш хүчтэй өгдөг. Гэдэгт би итгэдэг. Тэгэхээр ер нь бас хүүхд залуучуудыг тулааны спортоор хичээллэхийг бас дэмждэг шүү. Тэ. Тэгээд бас эргээд нөгөө манай ахуй соёлтойгоо холбоод ойлгоход ч ихс
гэсэн бас бидний нөгөө олон төрлийн тулааны спортууд байна. Бас нөгөө морт харваа, заавал тулаан гэхгүй нэг харваа байна тий. Гэх мэт энэ зөүлүүд чинь бас бидний ингээд авж үлдэх хэвэл зөүлүүдийн нэг байгаа том л бас амьдрал ажилт их чухал хэрэгтэй. За би ерөнхийдөө бол танаас бүрэн гүцэд мэдээлэл өөрийнхөө хэмжээнд авлаа гэж бодлоо. Тэгээд сургуулийн маань үйл ажиллагаа бол яг ижлэхэн энэ оны 9-р сарын 1-ээс эхлээд бусад сургуулиудтайгаа ижлэхэн үйл ажиллагаанд орох бах тий. Тэрнээс өмнө бол нээлттэй өдөрлөг мөн одоо эцэг эхчүүд очоод магадгүй судлах, ярилцах зүйлс байх юм бол цагийн өөр болон байршлыг танатаа мэдээлж өгөхгүй. За манай сургуулийн маань нээлттэй өдөрлөг энэ 8 сарын 20-нд болох гэж байгаа. 11 цагаас болно. Нээлттэй өдөрлөгөө бид нар бас нэгэнт байгалийн үзэсгэлэнтэй газар тий. Тэгээд агаар салхины төвхтүүдтэйгээ ирж гарангаа шин сургуультай танилцаад эцэг эхчүүд маань өөртөө хэрэгтэй одоо мэдээллүүдийг авах тий сэтгэл судлаачийн мэдээлэл эрдэмтдийн одоо сонирхолтой ихтгэл мэдээлэл хүүхдийн хүмүүжил боловсралтай холбоотой мэдээллүүд тэнд өгнө. Бас манай хөтөлбөрийн талаар одоо хөтөлбөрийн онцлогууд бид нар яг юу хүсэж байгаа манай хөтөлбөр яг хүүхдэд юу өгөх юм гэдэг талаар бүх одоо тэг мэдээллүүд бас хүүхдүүдэд зориулсан интерактив юм хөгжилтэй эцэг их хүүхдүүд хоорондоо бүгд оролцохоор юм зохиосон юм хөрхөн арга хэмжээнүүд төлөвлөсөн байгаа. Тийм тэгээд одоо 8 сарын 20-нд сонсогч та эрхийг бас урьж гээ. За. За үзэгчдээ өнөөдөр бидний ярилцсан сэдв бол та бидний амьдралтай нэн холбоотой бидний баг балчир одоо бидний араас ирж байгаа дараагийн үеийнх нэг хэрхэн бэлдэх тухайд бас гаргалгаа олцсон. Цоо шин хөтөлбөр бий болгоцсон байгаа. Эрдмийн гүр элит сургуулийн одоо дэзэхэрлэлцүүлц зэгчтэй ярилцлаа. Тэгээд мэдээж та бүхэн энэ доорх линкээр ороод мэдээллийг авах боломжтой. Энэ цаг үед бид нар бас хүүхдүүд маань хэрхэн боожж байгааг мэдэх яг нөгөө нэг урсгалаараа яваад бид нар чинь хүн болцгоц нэг үеийнхэн байгаа. Тэдний араас ирж байгаа үеийнхэн бол яг нөгөө өөртөөх нь төрүүлж өсгөж байгаа баг болчир хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төр яг гэсэн юм хувьслын үе дээр явж байгаа учраас бидрийн зүгээс бас шийдэмгийн зарим нэг одоо сургалтын хөтөлбөрт нь шийдэмгийн өөрчлөлтүүд хийх тийм шаардлага үүссэн цаг үе гэж би хардаг. Тэгэхээр та бүхэн одоо энэ яг өнөөдрийн ярилцлагаар магадгүй энэ хөтөлбөр таалагдах юм бол энэ сургуулийг очиж үзэж энэ сургуульд хүүхдүүдэд оруулж болох нь байна. Эсвэл хөтөлбөрөөс гадна эцэг эхчүүд өөрийн гэсэн оролцоог хүүхдийнхээ боловсрох энэ мөчт нь агуулъя гэж авал бид нэр Монгол хүнийг бэлтгэх. Тэр Монгол хүн нь одоо дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадвартай тийм чанартай хүн байх гэдэг нэг юм хоёр үндсэн шаардлага байна. Тэгэхээр энэ хоёр үндсэн шаардлагыг та боловсролын системээр дамжуулаад өгч чадж байна уугүй юу? Чадахгүй байгаа бол та хувийн зүгээс юу хийх ёстой вэ гэдгийг үс. Энэ агуулга танд чухлын ойлгуулсан тийм ярилцлага болсон байх гэж найдаж байна. Тэгээд зулцсагч танд амжилт хүсье. За баярлалаа. Хамт олонд нь ч гэсэн шинэ хичээлийн жилийн мэнд төргий. За баярлалаа. Тэгээд та бүхэнд ч гэсэн маш их баярлалаа. Урж оролцуулсан баярлалаа. Тэгээд шинэ сэдвийг хөндөж тэгээд бусдад түгээж өгч жагод бас талархлаа илэрхийлье. За баярлалаа. За үзэгчтэй дараагийн дугаар хүртэл баяртай тань жаргалыг хүлээлээ. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын маягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөлнө гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За тууштай байдал гэснээс бидний бэлтгэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хизээ орон төдий та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үн төлбөр авахгүйгээр нэгдхийг урьж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой юм байна. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг comment хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тач би танаас амжилтлан гуйж ийн бидэнтэй нэгдэрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дүгдүг дарсаарай. За ингээд бидэнтэй хамт байдагт үргэлж баярлагдах шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.